За юу, hi guys, тэгээд нөгөө сүүлийн үед нэг аймар тренд болоод байгаа. Олон YouTuber энэ дууг сонсоод аймар видео бичлэг хийсэн билээ. Тэгээ би тэрийг дуулгах гээд тэгээд энэ Тугарын гэдэг дууг нь ерөөс сонсч үзээгүй. Тэгээд энийг бичсэн чинь Тугарын гэж гарч ирсэн. Тэгээд одоо сонсч үзэх чинь мэдэхгүй. Би ерөөсөө ямар дуу ерөөсөө сонсч үзээгүй. Одоо сонсъё доо. Bossed up, Mongolia's most wanted boss tata. Цаасан цагаан Rolls Royce Ghost муу өргөн Scotch single malt дээр мөс донон ос армат зоос тунусаа татан санан ясан ама Ямар сонин дуу юм. Гоё. Дуу хийсэн нэртэй Бовтой охид тэнд бүх сүнс нэг Бүх сүнс нь гудаман үгүүдийн төлөө юу хийсэн? Зүрх зогсны тоо 102 100 доллар хоёр идэж олсон үзээгүй одоо чихэн болор гандангийн тагтаанаас сүлийн байж хуцах лалар их нэртэй ядаж фантам үзүүлжээ долын салиар хип хоп халдвар закудангээс нүдэн миний алдар төгс мэрэгжилтэн маань бүх секс жүлэх тал дээр хип хоп альбан чөтгөр амилсан таш балбар Монгол дахь дайны талбар Тупакийн албан ёсны салбар. I'm ill, do this shit like me, no one will until they come and kill me, boy, it's a done deal. Dumb bitch, take notes, I roll heavy like dumbbell. Roaming with wolves, all I see is poodles with tuck tails. Йоо! Шаардлагатай бол хитэр ёсдор панч болгоо минь үнэтэй судар орчин цагийн сүнтэй болор Йоо. захтан тэрийн хөөхөн байд бол bitches гүдэ уухан найдаас нэмэр шүтэг бурхан янга ярьж пизда номхон гүнээрээ чухам харахнууд энтэд нүхэ ухан нүг минь сум шан цорхой духан сүргийн аль. Үгэн сум шан цоорхой духан сүргийн альфа маань энд бухан гинэ. Маань энд бухан нүцгэн зохон үгээр сум шан хэл минь гохон нам нэж гал нэ нэлэн цохон rhyme танк бүр минь тохон хэдүүлэн тунгаа хөгжингүү бол чих минь цангаан бид зөвлөх тата тунгаа кино хин хип хоп гим тунхаан амара унгаан bitches тэд бол мэдийн жунгаа ноход тууцсан ясаа зунгаа одоо гүби жинхэнэ цугаа үдэн лэнаас иш тато миний гар. Би танк жилэн дэш татуу миний гар дээр сорив энэ биш татуу. Сорив биш татуу буруу ярил би чих хатуу. Гэнцос fuck your dictator. Мэн нэг цан go fake чист том дуутай жүгтатгүй ама янки хүмүүжил метафор намайг гарч ирэхэд бүгд цаг гурван дансаа бариад гурваас намайг уншаа хэлэгдэн хурмаас хэдий суг пистач байгаа гэсэн сурваас. Хэдий суга пистач байгаагийн сурваас өөрийгөө чи би шиг болно гэх сургаал гинэ. Өөрөө чи сайн шиг болно гэсэн сургаал мэрэгжлийн MC мэн хургаан ухаан богино ч сургаал тэрсэн boys минь бэтэр шиг дурван. Boys минь бэтэр шиг нурваа хамуудын минь оролдож байж писта минь турваа гинэ. Минь оролдож писта минь турваа. Бобай хобой сүчэн болон сакс рэпер гэрийнхээ нөлөөж дарах байх гоочин төрцөн писта баг ямар хэцүү ойлгоо шатаг тавь тэр би нийт хүн 3 4 сая тэргээс тийхүү гэж бодох дотор нь хийдгүү гаш гаш миний эдэр. Ингээд дуусчих юм уу? Ингээд дуусчих юм уу? Үгүй, ингээд дуусчих юм уу? Үн чи бас нэг хүн над шиг ингээ хийцэн байж шүү дээ бас. Юу ингэж дуусчих юм уу? Тэгээ хаанаас орж идэх энэ гоё юм байна. Хэлээ та. Аа, гоё орж ирлээ шүү дээ. Bossed up, Mongolia's most wanted boss tata. Цаасан цагаан Rolls Royce Ghost амуу тост өргөн Scotch single malt дээр мөс донон хос армат зоос гунусаа татан үс санан ясан ама царай алдаад зүгээр эрсдээ ама жилийн өмнөх power яасан karma is real ама if үсэл амууд ганц тэсэл анан мань яг клип кино чин старил ама сүрэн бадарч багтаж ядаж архидаж лүпэсэн үрэн дараа хийсэн хэдэн цастай чиний түүх хийсэн уу хийсэн нэртэй бовтой охид энэ тэнд бүх сүнс нь гудаман хөдөлсөн үгүүдийн төлөө юу хийсэн? Зүрх зогсны тоо 102 100 доллар хоёр идэж олсон үзээгүй одоо чихэн болор гандангийн тагтаанаас сүлийн байж хуцах лалар их нэртэй ядаж фантам үзүүлжээ толын саяар хип хоп халдвар закудангээс нүдэн миний алдар төгс мэрэгжилтэн маань бүх секс чүлэх тал дээр хип хоп альбан чөтгөр амилсан таш балбар Монгол дахь дайны талбар Тупакийн албан ёсны. Shit like me, no one will until they come and kill me, boy, it's a done deal. Dumb bitch, take notes, I roll heavy like dumbbell. Roaming with wolves, all I see is poodles with tucked tails. Мэдээлэл дотор шаардлагатай бол хитэр ётор панч болгон минь гинтээ судар орчин цагийн сүнтэй будар захтанд эрийн хөөхөн банд бол бичээс нүдэ уухан найдаас нэнүр шүтэг бурхан янзаа барьж пизда номхон. Йоо. Нэрэ чухам харахнууд энд бүхэ ухан нүд минь сум шан Ямар муухай хараал альфа манид бухан нүцгэн зохон үгээр сум шан хэл минь гохон нам нэж гал Амар гоё дуу даа харуулсан. Хэдүүлэн тунгаа хөгжимгүй бол чих минь цангаан тэт зүйл тата тунгаа кино хин хип хоп гим тунхаан амара унгаан фэкчис тэд бол мэдийн жунгаа ноход тууцан ясаа зунгаа тодоггүй би жинхэнэ цугаа үдэн лэнас иш тато миний гар дээр сорвин биш тато буруу ярил би чи хатуу шингэн цус fuck your dictator. Мэн нэг цангуу фэкчис том дуутай жүгдатгүй ама янки хүмүүжил метафор намайг гарч ирэхэд өдрөн цаг гурван дансаа бариад гурваас намайг уншаа хэлэгдэн хурмаас гэж суг пустаж байгаа сурбас өөрөө чи сав шиг болно гэж сургаал мэрэгжлийн MC маань хургаа ухаан бодон ч сургаал ирлээ boys минь бэтэр шиг дурваа хамтар минь оролдож писта минь дурваа. Писта минь дурваа гэнэ. Рэпер гэрийнхээ нөлдөөч дархан байх хатаг гүйжин төрцөн писта баг ямар хэцүү ойлгож шалтаг тавь тэр би нийтхэн 3 4 соёл хэтэргээс тийхүү гэж бодох дотор нь хийдгүү гал шиг гарсан миний идэр насны дүнбэр. За их гоё дуу юм байна. Тэгээд гоё илаа тэгээд өнөөдөр бичлэг дууслаа, баяртай. Одоо би унтлаа. Оо юу балаа юм. Дараа маргааш энэ балаа авгаагаар хийнэ. Баяртай.